Ажилгүйлэн тэтгэмжийн олон улсын хөдөлмөрийн конвенцийн заалтад нийцүүлэн Монгол улсад 1995 оноос хойш бий болсон даатгалын нэгэн шин төрөл юм а. Ажилгүйлэн даатгалын сангаас 1997 оны 1-р сарын 1-ний өдрөөс ажилгүйлэн тэтгэмжийг олгож эхэлсэн байна. Ажилгүйлэн даатгалын тэтгэмжийг ажилгүй болохоос өмнө 24 сарын хугацаанд үүнээс сүүлийн 9 сард нь тасралтгүй нийгмийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч авах хэрэгтэй юм. Хамгийн гол нь ажлаас халагдсан тушаал гарснаас хойш 14 хоногийн хугацаанд багтан харьяа дүүргийнхээ нийгмийн даатгалын хилцээний хөдөлмөрийн байцаагчид ажилгүйлийн тэтгэмж хүссэн материал бүрдүүлж өгөх ёстой. За хүндэтгэн үзэг шалтгаантай бол 3 сарын дотор хүсэлтээ эргүүлж болно гэж шинжилсэн журманд тусгаад байна. Та ажилгүйлийн тэтгэмж хөөцөлтөхдөө нийгмийн даатгалын дэвтэр ажлаас халагдсан тушаал иргэний өмнөхний хуулбар мөн харьяа дүүргийн хөдөлмөрийн байгууллагт бүртгүүлсэн бичиг баримтыг бүрдүүлж өгөх ёстой. Ажилгүйлийн тэтгэмж авах нь 3 зүйл хамаарч байгаа юм. Тухайн хүний нийт ажилласан жил хамаарна. За энэ нь бол хэдэн хувьар тооцох юм бэ гэдэг. Аа хоёрдугаарт ямар цалинтай энэ хүн. Аа гуравдугаар тэгэхээр энэ ямар шалтгаанаар ажилласаа гарсан тий. Ийм гурван хүчин зүйл нөлөөлж байгаа. Тухайн хүн цахиргааны санаачлалаар одоо халагдсан, үйл заасан цахиргааны санаачлалаар халагдсан байвал 76 хоног. За өөрийн буруутай юм уу, ямар нэгэн одоо тий өөрийн хүсэлтэр ч юм уу, цалин шийдвэрлэр ч юм уу ийм гарсан байх юм бол одоо 36 хоногийн хасна гэж байгаа юм л да энэ 45 хоног. 45 хоногоор тооцоолол авах нь энэ маш энгийн л дээ. Та өөрийн хүсэлтээр ажилласаа гарсан бол танд 45 хоногийн цалинтай тэнцэх тэтгэмж, захиргааны хүсэлтээр ажиллаас халагдсан бол 76 хоногийн цалинтай тэнцэх тэтгэмжийг 3 сарын хугацаанд хуваан авна. Гэхдээ энэ тэтгэмжийн мөнгө шимтгэл төлж ажилласан жилийн хэмжээнээс шалтгаалan 45-аас 70 хүртэлх хувь хэмжээгээр бодогдох юм. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн ээлжил хуралдаанаар ажилгүйдийн тэтгэмжтэй холбоотой журамд өөрчлөлт оруулад байна. Даатгал төлөгч нарт хамааралтай чухал өөрчлөлтүүд хийснийг албаны хүн онцолж байна. За та үндсэн ажил хийж байгаа. А үндсэн ажилласаа өнөөдөр халагдлаа шүү дээ. Тэгвэл одоо энэ ажилгүйдийн тэтгэмжээ бол бүрэн авна. А завсраар нь хавсран гүйцэтгсэн давхар ажилласан энэ одоо энэ ажилгүйдийн даатгалын тэтгэмжийг зохицох үндэслэл болохгүй гэд. Нөгөө хүн чинь тэтгэмж авчгаад за ажилд орчлоо тий. За ажил ороо зохицогдчлоо. За тэгээ 20 хонжилсан чинь дахиад одоо яадгийн нөгөө байгууллага таалагд авчих гэдэг юм яадаг чи захиад таалагдлаа тий. А тэгтэл одоо энэ хүн чинь дахиад 6 сар төлж ийж энэ даатгалыг их үстдэг учраас одоо ингээд энэ завсар ерөөсөн 10 хоног 15 хоногийн тэмж аваад хогорчих гээд байна шүү дээ. За тэгэхээр бид нар энийг бол бас зохицуулсан байна. За энэ дээр юу гэж нөгөө тэгэхээр 76 хоног нь дуусаагүй байвал 76 хоногаасаа бид нар ажилласан 15 хоног хаслаа. Тэ? А тэтгэмж авсан 15 хоног хаслаа. А ажилласан 20 хоног хаслаа. За тэгээ үлдсэн 41 хоног нь жишээлбэл үргэлжлүүлээд авч болно гэсэн үг. За сүүхэн шийдвэр ажил олгогчийн буруу гэж шийдвэр гараад нөгөө ажил олгогч чинь нийгмийн даатгалын шимтгэл буюу нөгөө хүний цалин ингээд бүтнээр нь төлөх шийдвэр гараад төлөлдлөө нийгмийн даатгал тайлан ороод ирлээ тий. За энэ тохиолдолд бол бид нар энэ хүний ажилгүйлийн тэтгэмжийг буцаан төлөхөөр зохицуулсан байна. Нийгмийн даатгалын шимтгэл төлөх нь олон талын ач холбогдолтой гэдгийн нэг жишээ бол ажилгүй болсон үед 3 сарын хугацаанд ажилгүйлийн тэтгэмж авдаг энэ тогтолцоо юм а. 2014 онд улсын хэмжээнд 16.6 мянган хүнд 17.8 тэрбум төгрөгийн ажилгүйлийн тэтгэмж олгосон байна. Ажилгүйлийн тэтгэмж авахар материал өгч байгаа иргэдийн тоо сар болгон өссөөр байгаа гэсэн мэдээллийг нийгмийн даатгалын ерөнхий газраас өгч байна. Энэ жилийн эцсээр ажилгүйлийн тэтгэмж авсан хүний тоо өмнөх жилийнхээс нэлээд өсөлттэй гарнах гэсэн таамагч байна. Учир нь төрийн хувийн олон байгууллагууд эдийн засгийн хүндрэлийг ажилчдаа өөрүүлж олон тооны ажилчныг талхны мөнгнөөс нь салгасныг та бид мэдж байгаа. Иргэн та ажилгүйлийн тэтгэмжийн тухай мэдээллийг харьяа дүргийнхээ нийгмийн даатгалын байцаагчаас авах хэрэгтэй.